Монцам агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн сайд мөнх сайхан хэвлэлийнхэнд мэдээлэл өглөө. Тэрбээр Алтан Булаг бомбоор 10 дугаар сарын 14-нд орж ирсэн тээврийн жолооч Сэлэнг аймагт шинжилгээ өгөхөд сөрөг гарсан тул инх сарын сувлэлт 21 хоног тусгаарлсан. Тусгаарлалтын 21 хоногийн хугацаанд 3 удаа шинжилгээ авахд сөрөг гарсан. Бид бүхэн иргэн тандалтын тогтолцоогоор эргээд уг гарсан иргэнийг эхнэрийнх нь хамт одоо өчтөр буюу 11 сарын 10-нд одоо ковидын шинжилгээг дахин хийж үзэхэд одоо эхнэр болон тус жолооч хоёуланд одоо коронавирусын халдвар илэрсэн. Ингээд манай халдвар төвчин судлалын үндэсний төвийн тандалтын алба эрүүл мэндийн аймагын маань одоо энэ үнэтэй хавталт орсон улсуудыг тандалт хийж одоо хамгийн ойрын хавтагч нарыг тогтоогоод одоогийн байдлаар 24 хавтагчийг халдвар төвчин судлалын үндэсний төвд авч тусгаарлсан. Одоо PCR-ын шинжилгээг эхлүүлсэн байж байгаа. Ингээд 2 цагийн дараа шинжилгээний эхний шинжилгээний хариу гарнаа.